За бид бүхэн өглөө сангийн үндсээр SQL за query бичүүлдэг энэ HackerRank дээр хийж хэдэл ярьсан байгаа. За тэгэхээр энэ дээр HackerRank.com гэж ороод за for developer гэдэг энэ байж гэн. За энэ чанаас login гэж ороод for developer гэдгийг сонгоод за тэгээ Facebook-ийн аккаунтаар бид нэвтрээд орчих болж байгаа. За Facebook-ээр нэвтрээд орчих. За үүний дараачаар ерөнхийдөө эндээс SQL гэсэн сонголтыг сонгоод за тэгээд хэдүүл энэ query-нд бичиж үзээд байгаа. За тэгэхээр хэдүүлээ энэ байгаа query-ндийг ажилуулаарай гэж даалгаврыг гүйцэтгэрэй гэсэн байгаа. За тэгэхээр жишээ болгоод өнөөдөр хичээлээрээ зарим нэг жишээнүүдийг авч үзье. За энэ дээр бол student table-ээс city болон state гэсэн талбаруудыг гаргаж ирээрэй гэсэн юм жишээ байна. Нэг жишээ. За энийг та нараа өөрсдөө гэрийн даалгаварт хийх юм байна. За 3-ыг сонгоод үзье. За query за хотын нэрийг student table-ээс авах. Гэхдээ ID-ийн тэгш тоотой хотуудыг гаргаж ирнэ гэсэн байна. За өөрөөр хэлбэл энэ ID гэдэг талбарын дугаар нь тэгш тоо байх хэрэгтэй байна. За тэгээ араас нь хотын нэрөө давхардаж болохгүй гэж байна. Давхардаж болохгүй. Нэг адилхан нэртэй хотууд давхардаж гарч ирэхгүй нэ гэсэн үг байна. За энэ query хэдүүлээ бичиж үзье. За MySQL-ээ сонгоод мэдээд бичиж байгаа. MySQL-ээ сонгоод бичиж байгаа. За мэдээж хэдүүлээ select гэдэг query бичнэ. Хотын нэрийг авна гэж. За тэгэхээр city гэдэг талбарыг авах юм байна. За гэхдээ энэ дээр хамгийн чухал асуудал нь давтагдаагүй байх хэрэгтэй гэж хотын нэрүүд. Давтагдаагүй байх хэрэгтэй. За тэгэхээр давтагдаагүй гэдэг үйлдэл хэдүүлээ хийхдээ distinct гэдэг төлхөөрөөр оруулдаг гэж ярьсан байна. За select distinct city гэх юм бол за нэг адилхан нэртэй хотуудыг бол давхадсан байх юм бол тэрийн нэг утгыг л гаргаж ирнэ гэсэн сонголт болчихно шүү дээ. Жишээлбэл Лос Анжелес гэдэг хоёр нэр байх юм бол нэг удаа л гаргаж ирнэ гэсэн үг. Хоёр удаа биш, нэг удаа Лос Анжелес гэдэг гаргаж ирнэ гэсэн үг. За from бидний table-ийн нэр юу вэ гэхээр station гэсэн table байна энд. За station. За одоо нөхцөлөө тавьж өгнө хэдүүлээ where. За яг ямар нөхцөл тавьж өгөх вэ гэдгийг энд заасан байгаа. ID гэсэн талбар тоон төрлийн өгөгдөл маань тэгш тоо байх хэрэгтэй гэсэн юм чи ингээд. За тэгэхээр мэдээж хэдүүлээ ID тэнцүү байна гэж авч үзье. За юутай тэнцүү байх вэ гэхээр ID-ийн тэгш тоо юу соноо тоо юу гэдгийг бид нэр ID-гээд процентээр хуваагаад 2 тооцохоор тэр маань тэгтэй тэнцчих юм бол гаргаж ирнэ гэдэг энэ санаа хийчихвэл ID-га 2 тооцох юм бол тэр нь тэг гэсэн тоодоо тэнцчих юм бол өөрөөр хэлбэл үлдэгдэл нь авч байгаа шүү дээ. Чи 2 тоох юм бол яхаа үлдэгдэлгүй хоогд учраас тэг болно. 3 тоохоор 1 болоод энтэй тэнцэхгүй тэрийг гаргаж ирэхгүй 4 6 гэх ингээд дандаа тэгш ID-г нь 2 тоогаад тэр нь тэгтэй тэнцэх юм бол тэгш гэсэн ID-ийн тэгш тоо байна гэж үзээд тухайн хотуудын нэрүүдийг бид тэр бүгд ингэ гаргаж ирэх. Гэхдээ энэ чинь distinct гэдэг төлхөөрөг оруулж байгаа зэрэг давтагдахгүй гэр гаргаж ирнэ гэсэн. За rank code гэдэг хэдүүлээ ажиллаад үзэж байна. За энэ дээр ямар ч техник тестийг давлаа гэсэн байна. За хэдүүлээ submit гэдэг хэлээр үзье. За ер нь бол амжилттай болсон байна гэсэн. За тэгэхээр бид нэр энэ дээр тухайн хотын ID-ийн тэгш бөгөөд за тэгээд давтагдаагүй өгөгдлүүдийг гаргаж ирэхийг query бичиж үзлээ. За дахиад дараагийн жишээг авч үзье. За дөрөвдүгээр жишээг авч үзье. За difference энэ total number. За нийт хотуудын
тоо болон ялгаатай хотуудын хоорондох одоо зөрүүг нь харна гэсэн олно гэсэн байна. За өөрөөр хэлбэл энэ дээр харуулсан байна л да. For example гэдэг. За нийт ийм 3 бичиглэлтэй хүснэгтэй өгдлийн хүснэгтэнд байна 3 бичиглэл байж. Хотын нэрийн хотын утгууд маань Нью-Йорк. За дээр Bengaluru гэдэг байна. За тэгээд эндээс 2 өөр хотын нэр бол Нью-Йорк and Bengaluru гэдэг байж байна. За эндээс харахтаа зэрэг нийт хотын өгдөл маань 3 болно. Нийт хотын нэр нь бүртгэл доторх. За тэрнээс өөр өгдлүүд нь гээд давтагдаагүй өгдлүүд нь бол 2 шиг болчихж байна. Нью-Йорк 2 удаа орсон учраас Нью-Йорк нэгээр аваад ингээд 3-2 гэсэн 1 гээд ийм өгдлийг гаргаж ирнэ гэсэн үг байна. За энийг хэдүүл хийж байгаа юм SQL дээр. За тэгэхээр биднэрт хамгийн эхлээд нийт хотынхаа энэ өгдлүүдийн дотроос нийт хотынхаа нэрийг тоолох хэрэг гарч байна. За тоолохыг бол би өмнө бас хэлсэн байгаа select count гэдэг функцээр яг тоолж олдог count. За юуг тоолох гэдэг юм бэ гэхээр CT-ийг тоолно тийм ээ. CT гэдэг тоолоод. За тэгэхээр нийт одоо энэ хүсэнд нөгөө CT гэдэг талбаруудыг тоолоод авчиж байгаа бид нэр. За эндээс ингээд тоолцсон. За ингээ 3 өгдөл авах бол 3 өгдөл байна гэсэн. From яг station гэдэг таблээс авч байна. За энэ маань өөр яах вэ гэхээр нэг тон өгдөл буцаана гэсэн үг. Тоолоод одоо шил 3 юм уу 4 гэдэг энэ өгдийг энэ маань ингээ буцаана гэсэн үг. За одоо харин хэдүүлээ count гэд тоолъё. Гэхдээ district гэд city гэж чимэр хотынхаа нэрнүүдийг давтагдахгүй байдлаар тоолж байгаа энэ үйлдэл маань. За тэгээд энэ маань нэг тоо буцаана, нэг тон өгдөл буцаана. Энэ маань яг бас нэг тоо өгдөл буцаана. Энэ бол нийт хотуудын тоолоод буцааж байгаа бол энэ үл зөвхөн давтагдахгүй өгдлүүдийг буцааж байгаа гэсэн. Давтагдсан хотуудыг нэг болгоод буцаана гэсэн. За энэ хоёрын ялгарыг яг бид нэр олно гэсэн. За энэ хэсгийг дугааланд хийчихье. За энэ 3 гэдэг бол total number of records нийт хотын бичигдэл бол энэ CT-г бол бүгд ингэ тоолчихно. За энэ ч бол ерөнхийдөө би одоо давтагдсан өгдлүүдийг нэгээр авна гэсэн шүү дээ. Одоо Нью-Йоркийг бол Нью-Йорк бол нэг л тоорсон байна гэсэн. За тэгээ энийг хэлгээд үзье. За 13 буюу эхнийхэн тестийг авч जैन. За submit гэдэг хэлгээд үзье. За ер нь бол амжилттай болсон байна гэсэн. За дөрөвдүгээр жишээлбэл авч үзсэн байна. За энэ дээр 5 За энэ дээр хэдүүлээ харъя. За query QCT situation shorts ингээд За энэ дээр ямар зүйл явж байна гэхдээ зэрэг хамгийн урт болон богино нэртэй хотуудын нэрийг гаргаж ирэй гэсэн байна. Хамгийн урт болон богино нэртэй хотуудын нэрийг гаргаж ирэй гэж тийм ээ. За гаргаж ирэхдээ яаж юм гэтэл нэр болон за нэрний ардаас уртынхын тоог нь гаргаж ирэх нь шүү дээ. A, B, C гэх юм бол 3 тооноос за энэ 4 эсвэл 4 үсгээс ингэ бүрдсэн байна гэдэг юмдээс гаргаж ирж байна. За түүний дараачаар яасан байна гэсэн. Ингээд за хэрвээ хамгийн жижиг болон хамгийн урт хотуудын ингээд за хотуудын нэр хэрвээ ингээд урт нь адилхан байх юм бол бид нэр ямар үйлдэл хийх вэ гэхлээр нөгөө нэг цагаан толгой үсгийн дараал гэж ярьдаг тийм ээ. А-гаас Z латин цагаан толгой хамгийн ихнийхээр нь яг ирмэлээд хамгийн ихэнд байгааг нь гаргаж ирнэ гэсэн үг байна шүү дээ. За тэгэхээр бид нар энэ дээр ирмэлэх үйлдэл мөн хийх нь байна гэсэн үг. За жишээлбэл энэ дээр яаж юм гэхэлэр
CT гэдэг нэрнд одоо ийм за ийм гурван ийм өгөгдөл за ийм нэртэй байх юм бол хамгийн богино нэртэй хот ихтэй зэрэг ингээд энэ бол таарна, энэ бол таарна, за мөн энэ бол таарна гэдэг гурван шиг хот байгаа учраас цагаан талхаа үсгийн дараалалаараа хамгийн ихэнд эрэмблэгдэхийг гаргаж ирнэ. Тэр ABC 3 нэмэгтэй урттайгаа энэ маань гарч ирнэ. За хамгийн урт хотын нэрхтээ зэрэг энэ 4 нэмэгтэй учраас энэ маань гарч ирсэн байна гэсэн үг байна. За энийг хэдүүлээ мөн MySQL-ээр жишээн дээр хийж авч үзье. За тэгэхээр энэ query-г бичиж. За мэдээж хамгийн эхлээд бид нэр хотын нэр за тэгээд яг мэдээж энэ хотын нэрний уртыг авах хэрэгтэй. За тэгэхээр MySQL дээр яаж ийм гэхлээр энэ тэмдэгтийн одоо жишээлбэл тухайн өгөгдлийн уртыг авахдаа MySQL length of field гэдэг яг нь length гэдэг энэ функцээр гаргаж ирж байгаа. Length өөрөөр хэлбэл тухайн энэ өгөгдлийн хэдэн тэмдэгтээс бүтсэн ямар урттай байна гэдгийг шууд энэ length гэдэг функцээр гаргадаг гэсэн. За одоо жишээлбэл select за эхлээд хотын нэр тийм үү. За city гэдэг хэлбэр city. За араас нь яг энэ гаргаж ирж байгаа нэр маань яг хэдэн тэмдэгтийн урттай байна вэ гэдэг тоо буцаадаг энэ функц маань энэ length гэдэг city гэж юм яг энэ жишээлбэл энэ ча Бат гэдэг хүний нэр авах бол Бат гээд араас нь 3 гэдэг тоо явуулна шүү дээ. Тухайн хотын тэмд урт одоо length string-ийн уртыг length гэдэг функцээр авдаг. За мэдээж ингэж авна. За from за ямар таблээс гарч ирэх вэ? Station гэдэг таблээс гарч ирнэ. За одоо бидний нөхцлүүд маань орж ирнэ. За энэ хотуудынхаа нэрийг бид нэр яаж хамгийн богино нэртэйг дээр нь одоо яаж бид нэр ялгаж авч болох вэ гэхлээр бид нэр эренбэлдэг функц мэдж байгаа тийм ээ order by гэх юм яг жагсаад тийм эренбэлнэ гэсэн үг шүү дээ order by. За юугаар нь жагсаах вэ гэхлээр энэ хотынхоо энэ уртаар нь энэ ч өөрөө тоо гараад ирнэ шүү дээ 1 2 3 4 5 гэдэг юм 10 20 30 гэдэг ч юм ийм тоо гараад ирнэ. Тэр тоогоор нь эренбэлчих юм бол бид нэр яах вэ? Хамгийн богино нэртэй хамгийн дээрээ гараад ирнэ шүү дээ. За ингээд авчулж байна. За length. Одоогийн бид нар бүх өгөгдлүүдийг авч байгаа. Гэхдээ бид нар нэг өгөгдлийг л авах хэрэгтэй. За мөн энэний дараа чир хэрвээ энэ тоогоор нь эренбэлсний дараа мөн яах вэ? Бид нар энэ ABC гэдэг энэгээр мөн эренбэлнэ гэдгийг бид нар дээр нөхцлөөс уншсан байгаа тийм ээ. За хэрвээ баах юм бол альфа бета ордер гэдэг энэгээр нь авна гэсэн байгаа шүү дээ. За тэгэхээр энийг хараа хэдүүлээ. Order by яг нь city. Ингэж юм бол яг нь эхлээд хотынхаа нэрний уртаар нь нэрмэлнэ. Түүнийхээ дараа ABC-гээр нэрмэлнэ гэсэн. Өөрөөр хэлбэл энэ 3 гэж нэрмэлсэн адилхан ийм 3 гэсэн тоонууд ороод ирэх юм бол дараа нь энэ нэрээр нэрмэлнэ гэсэн үг шүү дээ. Энэ эхлээд тоогоор нь дараа нь энүүгээр нэрмэлнэ. Төвшин. За энэ бол юм байна. За энийг ask гэх юм accident буюу эхнээсээ одоо багасаа их рүүгээ явна гэсэн үг байна. За limit 1 гэх юм бол за хамгийн дээд л 1 хүүглээ гаргаж ирнэ гэдэг. За ийм query болчих гэсэн. За ингээд энэ хамгийн богино нэртэй бөгөөд за хэрвээ нэр нь богино нэрнүүд нь давтсах юм бол энэ ABC гэдэг өгөгдлөөр эренбэлнэ гэдгийг гаргаж ирнэ гэдэг энэ үзүүлэлээр л хийчих. За дараачих нь яг нь за дараачих дээр нэрээр нэрмэлэх хэрэггүй. За ингээд length гээд энийг л яг desk гээд ихээсээ багаар буурна гэдгийг. Ингээд яг хамгийн энэ урт нэртэй баг нь хамгийн дээр нь гаргаж ирнэ гэдээ хэлчихэж байна. Desk гэдэг зэрэг хамгийн урт буюу одоо энэ маань өөрөө тоо буцааж байгаа шүү дээ. Хотын нэрний тоо буцааж байгаа. Ямар урттай гэдгийг тэрийг хамгийн ихэнд дээдлэн тавиад тэгээ баг руу нэг ирмэлж гэсэн. Desk гэдэг шүү дээ. Ask гэж бичдэг зэрэг хамгийн багасаа их үг гэдэг. За ердөө энэ үйлдэлэр болох болов. За эгийг үзье хэдүүлээ.
За хамгийн багтаа нэм АМО за хамгийн ихтэй нэм 21 нэмэлттэй урттай юм хтуна гэж байна. За энэ маань явж гэн submit дэлгээд үзье. За явцсан байна гэсэн үг. За тэгэхээр та бүхэн мөн энэ үлдсэн жишээнүүдийг энэ 5 хүртэл жишээнүүдийг ингээд бодлогоо өгүүлбэрээр хараад уншаад бодож үзээрэй.